Сайн ирвэсэн. Залуушти. Бид мөн ч их уусанда. Нэвширтлээ ууч те. Ирина Сергеевна. Та өрөнд норохгүй байсан дээр те. Би энэ зэрэмдэг болж хаасайгүй сус. İlü yine erkeğe, cücürse neyin bana halsın kısın. Uğuy tır neyin alağı. Tır öğrül toluğa gündesin. Eğne Taras Gavrilinko zam ergülen sağda ois. Hürşüüdes nas usa. Eğrünhid Taras sülü üydü hoğusun, şun haşgırç oryldıgı oysun. Tır neyin eruul vahiyy hinch harağı. Irina Sergeyevna, ta orx erikgü. Haas aygüüd sus, ünrüge javuhim alıq. İngisinden deyir. Hevcurum zekuluğuz, amin horluğuz gəd, şuğuz gəranda. Hil hüğü alıq. Bedin donz vədilbəy olulda. Танд ямар нэг юм хэрэгтэй юу? Үгүй дээ, зүгээр үзэж байна. Я саграбление, деньги. Дэрм, алив мөнгөг, мөнгө. Алив аачих нь чимээгүй. Зогс. Мөнгөг гэсэн шүү. Холд. Чи юу гайгаад байгаа юм бэ? Би мөнгөг гэсэн шүү. Чадахгүй, чадахгүй. Газ цоочтой. Чи чинь юу гэдэг юм бэ? Энэ овшиг яаж онгоолгохгүй? Яаж өнөө овшоо? Чимээгүй. Сейфка тэр кнап тарчсан. Одоо цагдаа нар ирлээ. Юу гэж нэрээр дуудаад байгаа юм бэ? Энэ овшиг яаж онгоцох? Таа аваад яв. Өөрөө ав. Алч хийшүр овшоо. Тэгэхэр кассай машин аваад явж. Юу вэ жирэх юм хурнада? Бэ хурнада. Би тэт хурнда. Тэгвэл би хошуурч генерал. Тийм ээ, бурхан минь. Тэд бүгд л хутгатай, хашгиралтай дээш тээш гүйлдэт. Чимээ, чимээ, тав. Тэгээ тэр. Тав, тав. Эмхтэй. Тэгээ. Тав, тав гэж би хэлж өгнө штэ. Гэмт хэрэгтүүд арай эрт гарч иж болох байсан. За, нөхцөлөлийг анхаарал ажиглая. Магадгүй та 2 цагийн өмнө тэдний хашгирыг сонсон байх шиг. Мөрдөгч яа юу хэлмээр байна? Юу, юу хэлв дээ? Би өнөөдөр жижигүртэй байгаа. Үнэрч нохоод уудсан, мөрдөн байцагч одоо ирнэ. Арианы хэмжээнд шалах хэрэгтэй хин нэгэн касси машин барьж хаад худалдаа хийхэр гүйж байгаа ч юм билүү? Катя? Сайн уу? Артур? Сайн уу? Сайн харагдаж байна. Хөөх, чи чинь сэргийлэхэд ажиллаж байгаа гэж битгий л хэлээрээ дээ. Цагдаад ажиллаж байна. Наа тийм, шинэ Москвагийн цагдаа. Холгүй ажиллаж байгаа бололтой. Харин чи? Чи энд юу хийж яваа? Би эндээ салгүй амьдрд юм аа. Чамтай энд таарна гэж бодсонгүй. Яста супер болчээ. Тийм ээ. Тийм ээ. Артур уучлаарай, би яарч явна. Кати хүлээл дээ. Би чамайг ойлгож байна л да. Надад дуугар өгч, уулзаж ярилцъя. Заа юу? Яах гэж? Юу яах гэж? Кати, бид чинь уулзааг удаж, тэгээд чи танихгүй хүмүүс биш шүү дээ. Танихгүй биш л дээ. Заа заа. Асуудал алга гэж хэлдэг билүү? Гэхдээ зөвхөн? Зөвхөн ажлын дугаар. Тэг хоёроо. Инэттэй байна. Хин нэгэн өчгсөн юм уу? Үгүй дээ. Баяртай.
Яаж онгойлох юм бэ? Чи мэдхгүй үгүй юу? Би яаж мэдхий? Наад хувцас тайл. Нааш нүг. Явж хувцас солио. Новшигч болохгүй. Саарла цагдаа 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 ирлээ. Хурд явцгаая. Харилээ. Новшигч болохгүй байна. Хурлаа чи. Тэгвэл яах гэж нэг чирсэн бэ? Түргэлээ явцгаая. За илвэ түргэл явцгаая. Босоо чи явцгаая. Яваарай. Навшнот. Тийм ээ, би хилээд байж штэ. Тэр яагаад дуугаад байгаа болоо гэж бодлоо. Харин дараа нь баримтчилгаа болоход тэр ирээгүй. Ром сэно. Паш. Та нара юу болж байна? Ингэн гэж бодоогүй л үстэ. Бид хүдийн цайгаа ууж байна. Юу гэж? Дарга нар биднийг отож суугаа. Тийм ээ. Кат, тэр л ингэсэн. Би татгалзах чадаагүй. Бид чинь баг 2-7 хоног амарсангүй шүү дээ. Загас шар аригч сайхан да. Катиш, би тэр нэг зүйл ярьж байла л да. Нөгөө өгсөн ирэн гэрээс хүмүүс гарч явсныг харсан нөгөө залуугийн тухай яагав? Нөгөө цагдаагийн офцтой хүмүүсийг энэ тухай зиминад ярих уу яах уу? Бид ярихгүй гэж тохиролцсон биз дээ. Ромич яаж байна? Илүү юм хэрэгтэй гэж юу? Үгүй л дээ Паша. Гэхдээ Зиминаг оролтуул яах юм? За бойлдоо тэр дарга нар бие биенээ л ингээ. Үгүй дээ тийм биш. Хэрвээ мөрдөн байцаалтаа явуулсад бурхан минь манай хилцсийн цагдаа цагдаагаа алсан бол яах вэ чинь? Тэгвэл манай Зиминад ямар ч танилтал хэрэггүй болно. Тийм биз дээ. Тийм шүү. Хэрвээ тийм юм болвол хэрвээ болохгүй бол хэрвээ тийм биш бол чи өөр бодоод үз дээ. Бидэнд нэг новшийн удирдлагатай байгаад тэр нь та нар ингэж отолтон суудгүй юм гэж ойлдод байх бол яах вэ? Товчхон доо. Бид Зиминад хэлэх хэрэгтэй гэж бодож байна. Катюш. Чи юу гэж бодож байна? Чи өөрөө отолтонд суугаагүй гэж хэлсэн биз дээ. Суугаагүй? Зимин гадны хүн биш. Тийм биш. Олег, чи ами хурсан талаар хэлтгэлийгэ танилцуулаг байна уу? Үгүй. Хэсгийн цагдаагийн тодорхойлтыг хүлээж байна. Тэр хаа чалга утсан дуудаад байгаа мөртлөө авахгүй байна. Гэрээ утас руу залгсан хин ч алга. Тэр хаа нэгтээ тэмж яваа шин билүү? Би үгүй болоо. Хүмүүс зэрэмд ийм залхуу байх нь сайн хэрэг. За. Тэгэхэр чи ами хурсан талаар ганц ч үг битгий бич. Зүгээр л эрен Гавриленко гэдэл аюулгүй байдлаа анхаар шийдэв. Олег энийг аргач. Тэгэлгүй явах байх юм. Аюулгүй байдлаа хангахгүйгээр явах юм. Тэцүүтх болно. Сэтгүүлчэд мэдчихвэл яах ч юм блэ. Үгүй энэ зөвлөд сарын өмнө юу ч гэд нэг цагдаа өөрийгөө дүүжилсэн. Дараа нар нь бүгд явцгаасан. Урдчлан сэргийл хар хэмжээ аваагүй гэсэн шалтгаанаар. Вадим. Наад урдчлан сэргийлэх арга хэмжээ гэдэг үг чинь аминд тулаад байна. Энд ажилтнуудыг амиа хорлохоос сэрхэн сэргийлэх. Тэд нь шинжин дуудаулж эсвэл үлгэр уншиж өгөх үү? Үгүй. Йог. Яг нүргэлийн камер юм янз бүрийн зогсолт аваад байдаг та. Би харчглаа. Ирина Сергеевна, та цүнхээ мартчихч. Алия гэдэг нь. Алив алиг над дээр эргүүлэх ажилтнуудыг дууддаа. Мэдлээ. Хуршуд Гаврилвиг сүүлийн үед маш их хайрхуусан гэж байна. Тэрнийг дарга нар яагаад анзаарахгүй бол гэж асуумаар байна. Вадим, чи ч гэсэн над дээр ороод ирээрэй. Мэдлээ. Дэн. Чи хизээ цагдаагийн тухай ээжтэй ярих юм бэ? Тэрнийг хашхарна гэхээс ч айж байна. Чи зүгээр л би танад ажилд орох гэсэн юм а гэдэл очихгүй юу? Тийм ээ. Хилцсийн дарга биш том дарга дээр нь. Надад тэрний нэрийн утсан байгаа. Чинийгийн оршуулган дээр өөрөө гэсэн. Новши гэж. Тэр чинь каси машин байна шүү дээ. Саша, би гэртээ ирлээ. Чи хоол идэх үү? Саш, Нашир.
Алив нашир те. Юу болсон бэ? Чи чин зодолтой юу? Гадаа мөнгө уцаа өгөөд. Алив гэрэл тарья та. Болил доо. Зогсч бэ. Өөр газар чин зогсон өцөөж гэсэн чин. Хийж хавирхан зүгээрээ чи юун даварлаад байгаа юм? Утас сайрам байна. Чи царайг нь тогтоосон уу? Ямар шуу харагдсан? Нэг нөх нь гарн дээр лууны шивээс байсан. Ийж одоо болно уу? Бүх зүйл зүгээр. Юу н зүгээр гэж? Бүүн шүүгэн болно. Юу бүүн шүүгэн бэ? Миний хүүх зодчоод утсыг хулгаалаад явчихсан байна. Тэгээс би тэр усыг худалдаж явсан. Энэ бол гэмт хэрэг. Ээж би жаах хүүхэд биш. Өөр өвчрийн олон. Явж өрөөндөө очилсуу. Байна зимэна байна. Өнөөдөр хэдэн хүн жижүүрт гарч байгаа? Манай гэрлөө хоёрыг явуул. Төргийг явуулаарай. Нашир. Сад болгүй сууж байгаа одоохон хийгээд өгөө. Хийж үүдж байна. Алив Нашир ээ шахын цэвэрлээ. Би өөрөө чаднаа. Дахиад ингэж байх юм бол нөгөө нүдий чинь болгоод өгөө шүү. Гал тогоонд хүн шиг суугаад идчихэжтэй нис. Энэ тэгэд амт шиг байна уу? Ээж би зургт үзэж байна. Гэмт хэргийн тухай үзээд байх чинь таалагдахгүй байна. Шинийг өнгөснөөс хойш энэ гэмт хэрэг аллагын тухай сонсож чадахгүй. Юрич, Юрич. Атах. Чи тэсэр. Продавец магазина успела нажать тревожную кнопку. Уже через 3 минуты на место происшествия. Шивэс хинч байдаг үстэ. Адилхан байхгүй л дээ. Ирина Сергеевна. Бүх ээлжийг шалглаа. Бүх ээлжийг нь. Би энийг үзгсэн. За зургийг аваад гэртээ авчиж хүүдээ үзүүлээ. Хин нэгний таньж магадгүй. Ирина Сергеевна, та надад зургийн аппарат өгөхгүй юу? Ойлгосонгүй. Танд зургийн аппарат байсан биз дээ? Олег, чамд байгаа биз дээ? Бид жижигүст зургийн аппарат авч өгсөн. Тэр яасан? Фомин авсан. Өнөөдөр өгүүлсэн. Фомин? Тийм ээ. За, Валерий Андреевич, сайн байна уу? Тана эргүүлийн цагдаагийн амиа хорлсон талаар дээд газар яаж мэдсэнийг мэдэх юм алга. Өнөөдөр хурал дээр чигтэлсэн. Юу гэж вэ? Бид бүгдийг зөв хийсэн. Тэрнийг ажлаас халсан. Ажил дээрээгүй 3 хоног болж байна. Манай улсад онцгой нөхцөл байдлаас шалтгаалж 2 хоногийн дотор ажлаас халдаг. Эрэ. Тэр дээр удирдлага тэнгууд суудаггүй шүү. Тэд энэ гал тогоог биднээс илүү мэднэ. Тийм ээ, би ойлгож байна. Гэвч хуулийн талаас бид өөрсдийгөө хамгаалсан. Цагийн нуулж сэтгэж чиний аз таарч. Тэгээгүй бол хин нэг нь халагдах байлаа. Ажилчдынхаа нийгмийн асуудал сэтгэл зүйн байдлыг анхаарч байх хэрэгтэй. Ер нь ажилчтай ёогт явуулаад үздэг чинь билүү? Русакава сонсож байна. Сайн уу Петуши? Чи сайн уу? Өдрийн ол идэх үү? Артур. Мэдхгүй. Төлөвсөн юм алга. Хоол идэхийг төлөвлөөгүй гүгнэ. Чин нэмрэгч яагаад юу? Турж яах нь вэ? Тэгвэл зүгээр л ууцсахая. Яах гэж? Бидэнд ярих нь байхгүй гэж юу? Кат. Чи битгий уурлал да. Би чамайг албадаагүй. Зүгээр л уулзъя л гэсэн юм. За. Бодож үзье. Сайн байна. Загатюш, Туркийн ханд явж загтал бичих үү?
Дараа нь тохиролцоо би дахиад залгана. Яв хэрэгтэй байна. Чи яасан бэ? Хин залгасан? Юу залгасан бэ? Зимнар руу явцгаая. Так танууд нь. Ирина Сергеевна, өртсөн сэргийлэх харах хэмжээ авсангүй гэж бидний буруутгах байх л та. Бидний тухай мэдэх ёстой. Бид танд анхааруулахар шийдлээ. Баярлалаа, анхааруулсан. Бид хүмүүсээс асууж болох юм. Хин нэгэн харсан үзсэн байж болох юм. Бид мэдээллийг шалгах хэрэгтэй, тэгэхээр боломж ашиглая. Юу ч ашиглах хэрэггүй. За та нар бидэнд мэддэг бүхнийг хэллээ. Би үнэхээр үнэлж байна. Цаашид яхаа би өөрөө мэдээ. Харин та нарт энэ бүхнийг мартахыг санал болгож байна. Одоо явцгаа. Амьдралаас өөр сайхан ташаал авцгаа. Ойлгосон уу? Зат. Хэснээр чил болё? За. Ирина Сергеевна болох уу? Тэнд нэг залуу ирчихэд байна. Овгон стрельцов. Манай буудуулж өнгөрсөн нэг эргүүлийн дүү. Тантай уулзъя гэдэг байна. За за, бүх зүйл ярьснаар л болж байна шүү. Одоо очлоо гэж хэл. Мэдлээ. Яасан бэ? Та нар явж болно? Манай хилтэст ховж ив хэрэггүй. Чи ягаад уцтаагүй? Би чам нэрийн хуцаа өгсөн мэттэй өөрөө яваад ирж байдаг. Ахын оршилгын дэр өгсөн юм. Та өөрөө мэдж байгаа үсттэй. Тийм тохиолдолд хүмүүс ярилцдагч юу ч хүсдэггүй. Харин би зүгээр л ирсэн юм. Чи тэнийг биш ээ Денис. Ээж нь яаж вэ? Яг л дээ байж л байна. Ээж хэвийн байдлаар орж чадахгүй л байна. Мэдээж удах байх л да. Тэр Женикад илүү хайртай байсан юм. Би яг гэж ирсэн бэ гэвэл надад маш том гойлт байна. Та намайг өөртөө аваач. Би насанд хүрсэн. Хавар цэрэгт явна тэгээд цагдаагийн сургуульд сурна. Тийм болохоор Тэгэхэр чи манай хилцээс сургуульд явахыг хүсэж байгаа гэж хэлэх гээд байна да. Би бүгдийг судалсан. Эхлээд цэрэгт явна, дараа нь ахшигээ эргүүлийн албанд албахаа. Тэгэл цагдаагийн сургуульд орно да. Ирина Сергеевна. Та харамсахгүй. Би сайн ажиллах болно. Та намайг авал да. Та тусна гэж амласан биз дээ. За за Денис, юу хийж болох талаараа сайн бодъё. Хилцээний дараа нартайгаа ярилцъя. Би юу ч амлах чадахгүй шүү. Намаг уучлаарай. Би одоо ажилтай байна. Ирина Сергеевна. Би мартах шахлаа. Би өчигдөр гутлын дэлгүүрт гарсан дээрмийн тухай зургатаар сонссон юм. Би тэр нэг хин хийснийг мэднэ. Катя, чамд хин нэгэн байгаа юу? Байхгүй. Би найз бүсгүйтэйгээ Эндээс холгүй байр хөсөлдөг. Тийм. Чамда их хүнд байсан гэдээ ярих юм. Тэгсэн бол уцдахгүй яасан бэ? Хичнээн жил өнгөрөө. Цаг зав гарах л юм. Үнийг мэдмээр байна уу? Айс юм ээ. Чамаг нөхөртэй болж олон хүүхдтэй болсон гэдэгт итгэж байсан. Харин би дурсамжтайгаар л үлдсэн. Товчхондоо би чамаг завахыг хүсээгүй. Тэгээд зориг хүрээгүй. Гэхдээ би чамд хайртай. Магадгүй би дахиад сайн байна. Артур уучлаарай би явах хэрэгтэй. Хэвэл дээ юу нь болохгүй юм бэ? Үгүй. Тэгэж дээ. Зүгээр ярилцъя л да. Өнөөдөр биш бол маргааш зовын газарт орж хөгжим сонсох хат ялв л дээ. Би мэдэхгүй байна. Бодож үзье. Би чамраа өөрөө залгая заа юу. Яв Артур. Яв гэж вэ шүү. Яв. Гүй би яхара энэ касси машины цагдаа руу чирж явах ёстой юм бэ? Би тэрнийг олсон. Олсон бол миний. Вар унсан лод алга болно. Ойлгомж тая. Дэрмийн хэрэгтэй энэ дүрм хамаарахдахгүй эцэг минь. Хэдийг нь үрж амжсан? 200 рубль. 10 юм уу? 200 юм уу? Өчигдөр харь хэл авсан. Гүйн чи тэгэд чирийн зүйл үү? Банкнд байсан мөнгө нь үгүй болоход хэн юу ч өгч чадахгүй. Ийм юм боллоо гэсэн. Титвүри хэд минь үгүй боллоо. Хинд юу ч өгч чадахгүй ийм юм боллоо л гэсэн. Би амьдралдаа ганц удаа мөнгө олж өөртөө зарцуулах нь буруутай хэрэг болж байна уу? Суу.
Хэрвээ бүхий л амьдрал чинь болж бүтэхгүй байсан бол бодож үзэхэл байж магадгүй арга мих байх л байсан байх. Тэд нар ямар шиг харагдаж байсан? Санж байна уу? Юу гин сандгэ. Өдөр болгонд харж байдаг. Тэгэд тэгэд хаа байдаг юм? Миний цэвэрлдэг хашаанд тэд ойролцох хаа нэгт амьдэрдэг. Өдөр болгонд гадаа сандал дээр суугаад шарааг ууж байдаг. Харин би тэрнийг шүрддэг. Бид тэр шар аргаар нь хайх болж байна уу? Ямар шоу зүс царайтай байсан? Ямар байдгийг энгийн нэг. Энгийн гэж ямар? Нэгнийх нь гарн дээр би хэлж мэдэхгүй байлаа. Тийм тэнэг юм байсан. Ямар тэнэг зүйл? Лошиг. Сайн байна. Ирина Сергеевна, та намайг санаж байна уу? Би Женя Стрельцова ээж байна. Бид тэрний оршуулган дээр таарлаж байсан дараа нь дутаалган дээр. Тийм ээ, төвлөгөө яхуу санаж байна. Дэнс өчигдөр надтай ирээд уулзаад ярилцаад явсан. Би чадах бүхнийг хийнэ. Та юу ярина вэ? Би Денисээс мэдээд шууд л тань дээр ирлээ. Ирина Сергеевна, та ч гэсэн эмэгтэй хүн ойлгох хэрэгтэй. Танд ч гэсэн хүүхэд байгаа биз дээ? Тийм ээ, төвлөгөө яхуу би хэлсэн. Тэгвэл та ойлгоорой. Надад хөвгүүд эсэм нөрхинч байгаагүй. Би тэднийг харахад баярлдаг байлаа. Мирженийг цагдаад ажилд орохтон дургүй байсан. Тэр хээч болилдоо бүх юм сайхан болно гэж хэлсэн. Харин одоо хүү минь алга. Би Денисийг энд ажиллахыг хизээч зөвшөөрөхгүй. Надад тэрнээс өөр хинч үлдээгүй. Ирина Сергеевна. Уучлаарай, үнэндээ би бодсонгүй. Танаас гооч би. Та чадна биз дээ? Мэдээж би Денистэй ярилцсан. Тэгээд ч манай хилдэс биш өөрөө. Ирина Сергеевна, та чадна. Миний бодлоор таал тэрнтэй ярилцах хэрэгтэй. Танаас гооч байна. Таал ятгах чадна. Алив тааралд тавьчих цай ууцгаая. Тэгэлгүй би юу хийх ёстой гэж ойлгомжтой. Тэгэхээр чим шийдэл дээр л чи бодохгүй юу? Манайд хинэн сүвэлд явна, тэр цэвэрлж байх дүрмтэй. За тэгээд дараа нь яасый. Яах вэ? Русакова хэдэн ирчүү дунд л эргэлдэж явах шиг байна. Навшгич би байсан бол түүнтэй муудалцал байсан. Тийм шүү. Юу чи юу яриад байна? Юу ч үгүй. Русаковог нэг эртэй байхыг харсан. Цэцэг барьчихсан. Би сэтгэл хангалуун завгүй хөвгөл байсан. Би түүнтэй зөрөөд л өнгөрсөн. Зөрсөн гэний? Чи ява? Тантай ярилцч болох уу? Екатерина Константиновна. Чи яаж байна? Намайг буутгаар ирээ юу? Харин л да. За тэгэл надад юу хэлмээр вэ? Шинтээ сэт ирээд байгаа. Тэгвэл буутчих л да. Үгүй Кайт. Чи бид хамт амьдарч байгаа болохоор би чамайг хинтээ уулзаад байгааг мэдмээр байна. Ойлхоо бол. Чамайг юу олсонсныг би мэдэхгүй. Би хинтээ ч уулзаагүй ойлгосон уу? Эртний танилцал таарлцсан. Уулзаж ярилцсан. Эрдөөл энэ. Чамд бүх танилцуу чинь цэцэг өгдөг байх нь. Үгүй, бүгд биш. Чи л өгдөггүй. Сүүлийн үед чи бүтэрийн хооронд их нууцлаг юм болоод байсан. Энэ эрдний танилцал чинь болсон тийм үү? Эннээс үү? Над руу хашруулхаа болж үз. Би чиний өмнө ямар ч буруугүй. Катя, Катенька. Катюш, минь дэ.
Deniz sen ben, derimçten talar sen mi deliksin ben? Тэр дээрэмчин цэвэрлэгч байсан л гэж битгий хэлээрэй. Үгүй. Цэвэрлэгч биш. Харин тэр навшнуудыг өнөөдөр барьж шийтгэх л болно. Цэвэрлэгчдээ нэг харсан бүр мэддэг. Бид тэднийг шүн хаа байдгийг мэдсэн. Бас онцгой шинж тэмдэгтэй. Шарайрак шивэс гээд. Ямар шивэстэн сонирхолтой байна? Нэг тийм луу гэсэн байхаа. Чи тэдний царийг санаж байна уу? Ямар шуухан харагдаж байсан? Тэрний нэг нь дууны шивэстэй байсан. За за Лена, чи тэднийг барьхаараа хэлэрэй. Би тэдний нүдийг хармаар байна. Тийм дээ, ядаж харчих. Нөгөө ажил дээр өшөө авахч байна гэдэг ярьж байсныг санаж байна уу? Тэр талаараа... Тэгээд? Над дээр энэ асуудлаар хэн ирсэн гэж бодож байна? Хэн? Рома? Такачев. Русакова? Юу гэнэ? Тэр харж байна уу? Өөд хойволдогчд. Гэрт надад юу ч яриагүй. Тэгэд юу чинь? Юу хөвдөө хилц дээр хүн чаннууд гарч ирсэн. Хүн алад байхгүй ч анхааруулга өгч байна гэсэн. Манад бас нэг удаг цагдаа гарч ирхэн дээ. Инг хэрэггүй шүү анд минь. Юу болоо? Хэлээч. Ромич. Яс. Надо тавгай хүүхний асуудал гарлаа. Катюха өөртөө нэг юм олоод авчихсан бололтой байна. Нэг юм аа? Нэгэр. За бач. Юу судлаа яриад байгаа? Чи өөрөө битгий худлаа ярь. Тэр өрөө тэрнтэй явж байхыг бүх хилцээр харсан байна. Катя, хүлээлдэй. Сайн уу? Энэ их чамд. Чи энэ юу хийж байна? Ажил дээр ирээд галзуураа юу? Сайн байна уу? Сайн байна уу? Чи яах гэж ингэж байна? Би хэний сайн юм бэ? Чамаг ярихыг хүлээж төссөнгүй. Тэгээд л үзээд алтай гэж бодсон юм. Бидний алидийн зоогийн газарт ширээ хүлээж байгаа. Чамаг хаашиж яарах гэж найдаж байна? Алив төргийн явъя. Бурхан минь. Катя, Катя. Катенька минь дээ. Би тэрнийг тагны гэж бодож байсан. Юу? Тоглож байна аа, тоглож байна. Тэдний хооронд ямар нэг сэтгэл байгаа юм шиг байна. Паша, амлаж байна. Бүх зүйл сайхан болно уу? Юу сайхан гэж? Юу сайхан болох гэж би таарлцсан. Гэвч Катя над руу ойртож ирээгүй. Ойлгож байна уу, Ромич? Ойрдож уулзах хэрэгтэй байсан. Энэ бүхэн төгслөө. Энэ инээдтэй бүхэн дууссан. Ийм юм болно гэж бодож байсан. Яг. Юу нэ энийг гэдэг юм бэ? Ах, яасныг санаж байна уу? Би хүсэжгүй. Тэгэд надад тэрний өгзөг таалагддггүй байсан. Одоо өгзөг нь таалагддаг болоо юм дээ. Рома минь, бид хамтдаа
Хамтдаа амьдарч байна. Чи намайг Катя надтай амьдарч байгаа анхны бүсгүй. Чи ойлгож байгаа зү? Харин тэр намайг эврээрээ сэжлээд л сэжлээд л. Со. Бити өргөө зов. Паша. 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 Чи согцсон бай. Тэгээд л худлаа ярьч. Маргааш наа толгойч нэрүүл болохоор энэ тухай ярилцсан амт бинь. Бүх зүйл сайхан болноо. Би чамд амлаж байна. Бүх зүйл сайхан болно. Маргааш гиснээс. Би танад тоны. Манад уу? Танад. Тэгэлт. Чамайг цэцэг хэцоогийн газар гээд надтай уулзахыг хүсэж байгааг чинь харж байна. Хэрэггүй дээ. Хэрэггүй. Яагаад? Бид 8 жил хамт амьдарсан. 8 жил. Чи миний анхны цорын ганц эр байсныг. Чи сайн мэдж байгаа. Би чамд ярихыг хүсээгүй. Гэхдээ одоо өнгөрсөн. Чи бид салах тэр үед их хэцүү байсан. Би арай гэж давж гарсан. Надад одоо санахад ч хэцүү байна. Харин одоо Катя өөрчлөгдсөн. Эргэж буцахыг хүсэхгүй байна. Яагаад гэвэл би бүгдийг мартах гэж удаан хичээсэн. Одоо харь хэрэггүй. Би эхнээс нь хэлэх ёстой байсан. Гэхдээ ингийн тулд сайн бодох шаардлагатай байсан. Тэгээд ч надад асуудал байсан. Баярта. Артур. Уучлаарай. Баярта. Баярта. Юу гэж би чамайг хуурсан юм? Надад найз залуу байгаа. Бид хамтдаа амьдардаг. Амрагри Ирина Сергеевна. Чи ээлжи хүлээж аваа юу? Яг тийм. Бүх тайлан миний өрөөнд аваадэр. Мэдлээ. Ирина Сергеевна, энэ манай нэр дээр удирдлагаас явуулсан байна. Энэ юу юм? Амийн хорлохоос урьдчилсан сэргийлэх үйл ажиллагааны төлөвлөгөө. Чи энийг үнсэн үү? Гүйл гэж л харсан. Хилцийн дарга нарт шаардхна. 7 өдрийн хугацаатай. Өдөр тутмын асуудлуудыг шийдвэрлэхэд нь туслах, амьдрах нөхцөлийг сайжруулахад нь туслах чагсаалт гаргах. Цалингийн үрийг барагдуулах, ялангуяа надад энэ таалагдаж байна. Ажилчдынхаа ахуй амьдралтай танилцах, тэдний туслалцаа хэрэгтэй өгөөг мэддэг байх. Ялсартхууны дэмжлэг үзүүлэх. Гайхалтай. Хийх зүйл алга. Үнэхээр бодож олж. Тэний хэрэг. Хэрвээ би 160 айлаар зочлох юм бол энэс болж нэг нэгийгээ дүүжлэх хэрэг гарах байлгүй. Харин надад энэ амьдрах нөхцөл сайжруулах гэдэг нь их таалагдлаа. Зимина, би Москвагийн төвд байраа сольмоор байна. Тэгхгүй бол өөрийгөө дүүжилчих нь шүү. Ойлгосноо? Энэ бүх тэнэг зүйлүүдээс ганц л өмийг чихнээсээ биелүүлэх юм байна. Ажиллагсадтайгаа биечлэн уулзах. Би бол энэ ажлыг хойшлуулна. Аз болоход би 7 хоногийн өмнө энийг эхний ээлжинд оруулчихсан. Хүнд хэцүү хэргийг илрүүлэх. За энд үл томсорлсон байдлаас болж бүх ажилтанд амийн хорлох шалтгаан гарч ирнэ. Тойргийн хэмжээнд ч бид сүүлээсээ нэг дурлаад. Измайл ба чи юунд энийг? Өчи юу хийсэн бэ? Би юу ч ойлгосонгүй. Байлта. Чи бүгдийг цуглуулад сайн байна. Та нар сүүлийн байранд орлоо баярлалаа гэж хэл. Ийм үг хэлж болно шүү дээ. Катя, сайн уу? Тэгэ ч манай тансан та хоёр модал заяа. Баргал тийм ээ. Тэр цэцэг өгсөн залуугаас олсон уу? Би та нарыг өчигдөр харсан. Чи тэгэхээр чавайг хаяхаар шидэе юу, тийм үү? Та нар яагаад над руу бүгдээрээ дайраад байгаа юм бэ? Хүний хэрэгт хошууд өрхөр өөрийгөө л хичээ.
тайван жаахан тайван байгаарэ. Тайван байгаарэ. Чи ягаад ингэж байгаа юм? Катя, миний бодлоор би асуулт асуусан. Лен, бурхан минь намайг уучлаарай. Би зүгээр л өчнөө зөвлөд хутгалтаж орхлоо. Тэр миний найз залуу байсан юм. Чи задахтай хайртай юм уу? Үгүй, учир нь энд байгаа юм биш. Өчнөө жил өнгөрсөн. Тэр нэг бас Дикачевыг хараад Паша бид хоёр хүссэн шиг биш байна гэдгийг би ойлгосон. Харин би та хоёрыг яг тохирсон хосууд гэж боддог. Тийм ээ. Хоёулаа насанд хүрсэн. Хамт ажиллаж, хамт унтдаг. Тийм ээ. Би энэс илүү зүйл хүсэж байна, ойлгож байна. Заца. Учрыг нь олно. Миний ярихыг сонссонд баярлалаа. Уучлаарай. Паш, би чамтай ярилцаж болох уу? Би яг гарах гэж байлаа л да. Би үнэхээр ажилтай байсан юм аа. Савицкий. Савицкий. Чи өнөөдөр гэртээ ирж хонн үзтээ? Тэх хэрэгтэй гэж үү? Чи чин завгүй гоцтэй. Паша, ингэ хэрэггүй. Тэр ядаж хий. Надтай 8 жил амьдэрсэн хүн. Бид санаандгүй таарсан. Тэгэл л гүзээ уулзцагаа салсан. Өөр юу ч байхгүй. Чи надад итгэхгүй байгаа хэрэг үү? Итгэхгүй байна л да. Ойлгомжтой. Надтай байх хэцүү байна. Үгүй хэцүү биш. Эрдөөл байдал нэг л тийм. Ямар ч сайхан үгс байхгүй, ямар ч романтик зүйл алга. Зарим үед ийм юм хүсдэг юм шүү Паша. Тэгэхээр тэрнтэй байсан биз дээ. I love you, тийм ээ. Чи битгий надаар дааж гэн, сонсож байна уу? Кайт. Кайт, би чамд өдөр болгон, би чамд хайртай гэж тодчиг давтаад хэлж чадна. Чи надад хэл дээ. Ингэх чамд хэрэгтэй гэж үү? Би худлаа ярихыг хүсэхгүй байна. Яагаад гэвэл надад чамтай байх сайхан байдаг. Тэгээг бол би... Би чамд худлаа ярьж чадахгүй. Би анхны харцаар харсан тийм дурлалд итгэдэг. Харин хайр бол эн чинь хүмүүс... Би бингүүгээр байж чадахгүй хэлдэг. Харин анхны харц шохоорхол тоглоом байдаг. Чамтай байх нь надад өдөр ирэх тусам сайхан байдаг. Би нэг зөв гэж бодож байна. Тэмэ, би тийм романтик хүн биш. Гэвч би чамтай үнэнч шударгал харьцаатай байсан. Сэмэн өрөөний сэрэг юм аа. Миний асуудал юу болж байгааг мэдэх гэж ирсэн юм аа. Юу ч болоогүй. Ээж нь над дээр ирсэн. Би юу гэж тус болж чадах.
Ирина Сергеевна, Ирина Сергеевна, та намайг өөр альч хэлцэд орч чадна гэдгийг ойлгож байгаа шүү. Би ойлгож байна. Харин чи ээжиг ингэхэд бодсон уу? Ирина Сергеевна, би хүүхдээ хасаа цагдаа далбаар гэж боддог байсан. Энэ миний хүсэх юм. Ээж ахмаж над харамсалтай үг. Гэхдээ энэ миний л амьдрал. Би ээж хүн, нэг хүүхдээ. Хэрвээ тэрэнд ямар нэгэн зүйл тохиолдвол би тэсэхгүй. Тиймээс уучлаарай. Би чадахгүй. Яв. Ирина Сергеевна. Та энийг харсан уу? Эхлэх шив. Тэгэхээр яг телевиз сонин сэтгүүл хаанаас чи масуух юм бол би байхгүй, би огтхонч байхгүй, ойлгосноо? Ойлголоо. Улаан болонд бүгдийн цоглол хагас цагийн дараа хурлалтай. Мэдлээ. Өнөөдөр та бүхэнтэй ер бус явуулзалт хийж байна. Ерөнхийдөө бид хамгийн гол сэдвчилсэн асуултуудыг нэгтгэн дүгнэж ярилцсан. Гэхдээ эхлээд сайн ажилласанд баярлалаа. Мэдээж хэрэг. Улирлын үр дүнг нэгтгэх нь арай эртүү байна л да. Гэхдээ бид бусад дотоодын хэргийн газруудаас сүүлийн байранд ороогүй гэж хэлж болно. Нэг ажил байна. Сайн уу залуусаа? Сүүлийн үед дүүргийн нутаг дэвсгэр дээр террорист үйл ажиллагаа гарсангүй. Харин аслагдсан газартаа хэд даврагсад олноор гарч ирж байна. Өнгөрсөн жилдээ харьцуулахад та бид хүн амины хэргийг 15% багасгаж, булган хэргийг бар 3/1 нь багасгасан. Гэмт хэрэг үйлдсэн гэмт хэргийн тоо буурч байна. Гадаад иргэн харьяалалгүй хүн захиргааны зөрчлийн тоо бараг 40% нэмэгдсэн байна. Байсан эд юмснээ. Энэ миний хүүгийн утас байна. Бүгдийн хорь гэж мөрдөн байсагчтан дамжуул. Эцэст нь дотоод хэргийн яам бидний үйл ажиллагааг эергээр үнэллээ гэж хэлж болно. Тиймээс баяр хүргэе. Ингээд дуусгая. Хэсгийн дарга нар Токачев, Савицкий, Терещенко, Исаев нар үлдээрээ. Бас фамилии чамгүйгээр бид яах болж байна? Суцха. Би та нартай тохиролцох гэсэн. Хэрвээ хин нэг нь та нараас яах гэж энд цуглуулсныг асуувал амийн хорлохоос урьдчилан сэргийлэх сэрэмжлүүлэг өгсөн юм гэж хэлээрэй. Ирина Сергеевна, үнэн хэрэгтээ юу вэ? Үнэн хэрэгтээ нөхцөл байдал маш ноцтой байна. Би танаа хэлтэстэй хуулийн дагуу биш, өөрсдийнхөө гэмт хэрэгтнийг шийтгэж алдаг ажилтнууд гарч ирснийг сонссон. Тиймээс энэ нь үнэн. Тэд манай хэлтэс үнэхээр ажилтдаг гэдгийг би танарт хэлэх гэсэн. Харин бидний үүрэг бол тэдгэрийг илрүүлэх явдал юм. Та нар ойлгож байгаа үсттэй? Би ганцаараа хийж чадахгүй, тусламж хэрэгтэй байна. Та бүхнийг энд цуглуулсныг одоо ойлгосон биз дээ? Би та нарт итгэдэг. Нэг үгээр хэлбэл би та нартаа найзлж нөхөрлөж, нөгөө талаар өчнөн зүйлийг хамтдаа тоолсон. Гуравт бид хэл ама сайн ойлголцдог. Тиймээс цагдаагийн нэр дор ийм ажил зохион байгуулж хүмүүсийг устгах амаргүй даалгавар хүлээлгэж байна. Яаж устгах вэ? Климов, мэдээжийн хэрэг би махуудын хувьд биш. Би хэрхэн яаж халж өөрчлөхөө мэдэхгүй байна. Харин бидэнд ямар аюул занл хэлж байгааг л ойлгох хэрэгтэй байна. Та нар ойлгож байгаа үсттэй. Хэрвээ энэ бүхэн илэрх юм бол би бүх дарга нараа ажлаас нь халах болно. Яг үнэндээ дотоод хэргийн яам бүхэлдээ тарна. Энэ талаар хэн ч битгийэр. Энэ маш ноцтой асуудал. Энэ хэлсэн 160 хүнтэй. Одоо бид тэдний эсрэг байна. Сайхан болох болно. Ээж гэртээ байгаа юу? Минд дамжуулаарэ. Өдрө очно гэж хэлж. Тийм ээ, тийм бүх юм бүтнэ. Хүлээгээрэй. Би чам руу эргээд залгая.
архиагч хөргөгчний хүйтэн цэвэр тэнгэг тэнгэрт хөрөөдл би ч үхэж байх шиг байна да. За яасан Никитос? За уулзсны төлөө гэх үү дээ? Тэгье. Чамтай уулзсанда баяртай байна. Паш. За. Үнэн дээр надад нэг... Товчхонда надад нэг гуйлт... Эсвэл санал байна. Хэлээч дээ. Бали над өмнө алга болчихсон. Өрөвдлөгсөн үү? Нэг ийм асуудал байна. Дүүм нь их ааштай. Дөнгөж 17 настай. Гэрээсээ яваад л өгнө. Ээж тэнд заваад л. Ээж болохоор тэрнийг ирнэ гэд өргөдөл өгөхгүй байгаа юм л та. Тэгээд л. Тэгээд чи надаас юу хүссэн? Аль юу? Паша юу гэж? Тэр энэ 7 ногт намайг ирнэ гэдгийг мэдчихсэн. Тэр надтай яаж игээд л холбогдно? Энд л би санаа их зовж байна. Паша чи сэргийлэх үстэй. Би цагдаа. За тэр. Тэгэхэр чи өөрөө хуваарай хайгаад үзэлдэ. Би чамд төлбөр төлнө. За юу? Никит. Ингээ зогсохгүй. Чиний мэдэх өөр нэг юм байна. Юу новши юм бэ? Элен Полина. Чи ханаас ухаад гаргаад ирв? Хайрцаг ухаж байгаад олчихсан. Та их нийттэй байсан байх шүү. Байсан. Ийм сайхан үг чамаас олж сонсно гэж бодсонгүй. Үгүй ээж, өргөлжил инээмсгэлж байсны чинь л хэлж байна. Бурдгаар курс. Хичээл гайгүй байсан болохоор энийг завтай байж л дээ. Харин хөмсөг зангтчихж. Энэ 5-р курс юу инех мантай? Уйтгартай. Ялангуяа юу уйтгартай гэж? Ээж, та цагдаа болоогүй бол тийм л байх байсан гэж бодож байсан уу? Саша явж хоолоо эдсгэе. Сайхан харагдаж байна Алла. Чамайг ирнэ гэж бодсонгүй. Надад зовлон уулзраад байна тийм. Надад ингэх хэрэг байхгүй л дээ. Надтай таарад туслана гэж амлаж байсан болохоор ч юм л ирлээ. Тийм ээ. Тэгж хэллээ. Тийм ээ. Тийм учраас л би энд байна. Хорим хүртлээ. Юу л да чиний дараа 2-р хорим хүртлээ би 2 эртээ уулздаг байсан л да. Тэд би бинэ мэддэггүй байлаа л да. За юуч биш байх нь? Юу? Чи ийм л хүн? Тийм л дээ. Гэхдээ би чамтай байхдаа ийм байгаагүй. Чамд үнэн ч байсан. Би ч дими ирсэн болтой. Юу дими гэж? Юу? Зүгээр ээ. Би дими ирч. Суулда. Уучлаарай. Уучлаарай. Юу бол та? Одоо тэдний нэг нь миний нөхөр. Харин 2-р намайг сүрдүүлээд байна. Тэр надтай уулзаж явахыг хүсээд байна. Хэрвээ уулзахгүй бол нөхөрт чинь хэлнэ гээд би тэрийг алдмааргүй байна. Тэгээд надаас юу хүссэн юм бэ? Надад туслаач дээ Фомочка. Гуйж байна, надад туслал да. Тэрнтэй ярилцаад миний амьдралд дахиад цаад болохгүйгээр жаахан хатуухан ярилцаад өгөөч. Үзэг цааз аваад овог нэрээ хаанаас олж болох вэ? Бичнэ үү? Чамд баярлалаа.
За энэ хангалттай. Яасан бэ? Чи юу нөгөө? Бүгж юу? Дахиад гэрлээ юу? Сайн байна. Ямар нэг юм болоо юу? Яач вэ? Өнгөрсөн удаа таарахад бүгж зүйсэн байсан. Аа, энэ үү? Тайлж явах ёстой байсан. Тэгэд чи ямар ялгаа байна энэ? Эрин. Белоны хойд. Иван Мариновыг цагдаагийн дүрмт хувцастай хүмүүс оролцсныг харсан шинэ гэрч өчигдөр гарч ирсэн. Оролцсон. Тийм ээ. Миронов зүхтасан байт. Тэрний машин буудсан газраас нь холгүй уулзрын камерт бичигдсэн байна. Өшөө авахч юм шиг алгүй. Алгаа. Их айсан. Бас их чимээ гарсан байна. Тэр юм хуу юм. Хочин Миро гэм тэргийн бүлэглэлийн нэг гишүүн байсан. 2007 онд толгойлог жоохон тушаалаар нэгэн бизнесмен болон тэрний эхнэрийг алсан. Дараа нь гэмт бүлэглэлийг цаазуулсан. Харин орлогч даргын нэг нь Мироновыг авчулсан. Тэд тэрнийг хүн амьны хэрэгээр ялах гэж шийдэх гэж чадаагүй. Хууль бусаар зэвсэг хадгалсан хэрэгээр суугаад саяхан гарч ирсэн. Ирина Сергеевна, бид энэ овшиг яах гэж хамгаалах гэдэг юм бэ? Олег, яг одоо энийг бид ингэж хийх ёстой гэсэн тайлбар хийнэ гэж бодохгүй байна. Тэгээд чи гэрч юуч хараагүй. Харин Миронов, өшөө авахчад тун ойрхон байсан байх. Тэгэхээр тэр одоо цагдаа нар тэрнийг устлах гэж байна гэж бодож байгаа. Уугэн зөвөл байна. Гэхдээ бид тэрэнд ойртож очихоор яах болж байна? Энэ хэрсэлтэй алхам гэж бодож байна. Гэвч тахалтай харахад вакцин хийх нь ховор тохиолдол. Тиймээс тэднийг өөрсдөөр нь шийтгэхээс өмнө харахыг эртхэн олох хэрэгтэй. Русакоу чиний зовж байгааг ойлгохгүй л болов гэж айж байна. Рома, би өөрөө ч гэсэн ойлгохгүй. Тэд чи үнэндээ учир нь ойлгодгүй хүмүүс л дээ. Яг чулуу шиг хатуу байх юм. Чи юу их гэж байна? Өөрсдийн хөрөө үзэн дээ. Хин нэгэн таньдаг байж болох юм. Бичлэг нь айдлахан байна, ойлгож байна уу? Тэр ирчүүд тэнд л уулзцаас нь байж таарна. Тэгэд тэгэхэр нэг газарт зураг авсан байна. Та нар хаана гэдгийг нь мэдсэн үү? Би ч үрэм та. Хөдөлж амжааг байна. Та хэм бэ? Өөрийгөө танилцуулсангүй. Энэ үнэмлэх авраа. Мэ. Малинин. Малинин. Ямар хачирхалтай юм бэ? Бид яг нэг хэрэг дээр гэмт хэрэгтнийг хайж байсан. Малинин. Манай хилтэс рүү явна даа. Юу? Яхара. Юу яхара гэж? Танай хувийн хэргийг тодруулъя. Гэнэт нөгөө аюултай гэмт хэрэгтэн Малинин байх чинь билүү? Та тоглоод байна уу? Алло, та бие байцаалт үзэл. Аль бай алив? Мун нохоч нь хуцах болоогүй ш. Аалагаас холд. Тэрийг дарамтлага боль. Тэрэнд ойртож бас нөхөрт нь ол юм чалчих юм бол надтай хамт хилдэс рүү хөргөдөн ш. Ойлгов уу? Чамд нэг эзэнгүү хэрэг тохож дөнгөхөл байх шүү. Ойлгосон уу? Ойлголаа. Муухан. Тийм ээ, тэр яаж буцаж явсныг мэдэхгүй, тэгээд л хараагүй. Саша, хэрвээ чиний навшин ахчаа ирэх юм бол хөөж явуулаарай. Баригдуу. За, илүү яриа дуугарай. Чиний ах Миронов хаан байна. Ярих юм уу, эсвэл бидэнтэй явцгаах юм уу? Найз минь, найз. Танаа сайхан газруудаар аялах л болох нь дээ. Владик явсаа. Өглөөний галтрагаар өөрсдөө учрын бол би мэдэхгүй. Ром. Явцгаая. Миронов. Байна ах минь. Чиний зөв байжээ. Цагдаа нар байна. Би тэднийг товчгодоо тэд явчихсан л да. Хайцныг мэдэхгүй. Юу гэж би нэг хүн олсон. Энд хийх дажгүй гэж ярьж байсан. Тэгэхэр чамруу очиод явцгаая.
чи ямар ш вэ? Тэсэр яхам бэ? Миронов. Тэтхи сандар миний цог чам руу зүгтааж орхиж зүгтаад халаасанд чин орж орхичихжээ. Энэ байна. Энэ юу гэж надад энийг нэг этгээд өгсөн юм. Хамгийн гол нь утасны яраг 600 метрээс л барина. Ойлгомжтой юу? Чимо новш. Би ийм л новш тоо. Тэгэхэр Владик ах чи явчихсан уу? Би хүлснэ л авна. Хэлсэн бол хэлсэн. Хэлсэн ойлгосноо? Энийг ойлгосноо? Хийн гэсэн бол хийн. Ойлгосноо? Машинд битгий тамхи тат. Хуучин Арбатад. Тэр муу гарч ирэх л болно доо. Цусын гойчулнаа. Тэрний хуучин нөхөр нь цагдаа байсан гэж ярьж байсан. Тэрнээс өөр хэн байх вэ? Нэн өрдчлгаа. Тойл ягаар өгөл. Хоёр бо, нэг нэгээр нь. Нэг нэгээр нь. Ядаж аюулыг тооцоолж нэг байлдааны бо байсан бол Иранот бо байж л таар. Буудахгүй байх л гэж найдая. Надад энэ бүхэн ердөөч таалагдахгүй байна. Бид тэднийг дийлэхгүй болоо да. Новш гэж тийм ээ. Гач битгий дэмэрээд явцгаая. Альвэ. Новш нот. Өөдгүй шаарнууд. Новш. Алек. Алек. За хөршүүдийн тайвшруулчих уу? Хин ч эсэргүүцэл үзүүлсэнгүй юу? Бага бүгдийг нь л тайвшруулчихлаа. Өөртөө зүгээр үү? Зүгээрээ.
Харахад гайгүй байх шив тий. Чи хэн гэж нэвэ? Дарга нь юм уу? Юу хүссэн юм? Өчигдөр чамайг алахыг оролдсон. Тэрний царийг харж амжсан уу? Айлу дуусгаад өгөх. Айлу. Хэрвээ хүсвэл дуусгана. Гэхдээ надад өөр даалгавар байна. Тэгэл хүссэн үед нь дуусгах. Рома гарч бай. Рома гар. Айхгүй байна уу? Айж байна. Гэхдээ чамаас биш. Миронов, надад чамайг буутсан хүн хэрэгтэй байна. Машины дугаар содон тэмдэг гээд тогтоосон юм байна уу? Би хизээч анзаарч байгаагүй. Хизээч. Өвдөж байна уу? Таатай байна. Надад чамд тавих нэг санал байна. Яасан бэ? Ошо чигэрв дотоод тэнэлтийн газар. Дотоод тэнэлтийн газар аа? Сайн байна. Сайн байна. За ямар асуудлаар явж байна? Өнөөдөр бидэнд Ноён Малинаас гомдол ирсэн. Өдөр түүнийг наадчны гудамжинд дөрөнт хувцастай итгээд ямар ч үндэслэлгүйгээр сүрдүүлсэн байна. Ахмата. Та өчигдөр үглэ хаана байсан бэ? Яг хаана байсан? Би юу? Тийм ээ. Юу энд би ямар мат юм? Хилтэс дээр. Ладуучны тэгэд чи миний хэсэг биш. Тийм ээ. Ноён Малинын сагдагийн дүр төрхийг наривчлан тайлбарлсан байгаа л да. Тэм. Тэ. Мэдхгүй юм байна. Би Малинын овогтой эргэнийг танихгүй юм байна. Байсар Малин. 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 Мэдхгүй. Мэдхгүй юм байна. Би явлаа. Энэ удаа шалгалт албан ёсных биш байлаа ахмада. Дараагийн удаа. Ноён Малинны тав тухыг алдуулах юм бол бид тантай өөр газар ярих болно гэдэгт итгээрэй. Гомдлох зүйлгүй шүү. Бидний ажил ийм л байдаг. Та жигнэ гэдэггүй. Татгалзах зүйл алах. Өдөрөө сайхан өнгөрүүлээрэй ахмада. Чи чирсэнгүү шүү. Харин би биш. Энэ. Энэ бүсгүйг би хааж өгье. Яасэ? Сонсооч. Чамд миний бодлоор гурван баримтлах шалтгаан байгаа. Лейла. Намайг Лейла гэдэг. Тэгэхээр дөрв болоод ирэхээр Лейла. Би чамд туслая гэж амлая. Харин чи одоо надад тусал. Наад бүсгүйг чинь би мэдгүй. Манахаар өчнө хүмүүс орж гарч л байдаг. Тийм ээ. Бичлэг хийсэн байна. Энэ юун газар юм бэ? Алив. Надад хэл алив алив алив. Туслаач те чамд ч гэсэн шагнал ирэх л болно штэ. За за. Чамаа клубээс илүү төлнө гэж бодохгүй л байна. Сонсооч. Лейла. Дөрөвдөг шалтгаан ч арай эрт ирэх үе гэж айж байна. Сүрдүүлж байна. Занл хэлэл бодол өөрчилж болох юм. Энэ бол Палтус клуб. Зөвхөн итгэмжлэгцэн хэрэглэгчдэд нэвтэрнэ. Бүх төрлийн зугаа цэнгэлгээд авахт ямар ч зүйл бэлэн байдаг. Намайг клубт агуулж оруулж. Би юу?
битгий нэг төргээд бай. Миний зөвлөмж бол юу ч биш. Гэхдээ надад тань туслах нэг итгэлтэй үйлчлүүлэгч байгаа. Гэхдээ үн хөлсөн хямдхан биш байх та. Хэрвээ охтыг авах юм бол илүү их үн төлөх бол. Тэдэнд хэдэгч төлсөн хамаагүй. Тэгэхээр энэ үнцэнтэй юм биш гэж үү? Чи өөрийгөө хар л да. Өөрийгөө хар. Чамд амьдрах орон зай алга бай. Энд чамд огтхон чамаагүй. Олон хүмүүс таалагддаг болохоор хийдгийг. Мөнгөний төлөө хийдгүй. Энэ бол дур хүсэл. Дахиад сайн байна уу? Сайн байна. Таны дахиад харсандаа таатай байна. Яагаад ийм яаралтай уулзах хэрэгтэй болов? Манай хүмүүс Мироновыг сатуулсан. Тэгэхээр одоохондоо албан ёсны бус гэж ойлгож байна. Одоохондоо албан бус. Тэр юу ярьж байна? Юу ч хэлэхгүй. Тэр бараг юу ч хараагүй байна. Цагдаагийн хувцастай эргүүлийн машинтай хүн байж Миронов хүн чирхсэн. Бас тэрэнд өөр нэрээр хамгаалалтанд эмнэлгийн тусалцаа үзүүлэхээр амласан. Тийм болохоор би танаас энийг гуйж хандсан юм л да. Ямар нэгэн байдлаар тэрнийг гэрчээр татаж зохицуулах боломжгүй мө? Тэгэхээр та тэрнийг албан ёсоор өшөө авахстай холбохгүй талаас санал болгож ий байна уу? Үгүй, одоо боломжгүй. Яагаад? Хэргийн хүрээнд би тэрнийг хамгаалж чадна. Яагаад гэвэл бид тэрнийг ямар холбоотойг нь мэдэхгүй. Тэгээд ч тэрний тухай юу ч мэдэхгүй. Гэвч эдгээр хүмүүс ямар нэгэн байдлаар таны ажил эсвэл гүйцэтгэх ажлын хэсэгтэй холбоотой бол яах вэ? Энд байж болохгүй. Та гутлын зар сурталчилгаа харсан уу? Ямар? Байж болно. Байж боломгүй. Эмчилгээ хамгаалтын хариуд тэр туслана гэж бидэнд амласан. Шүн болж байхад намайг уучлаарай да. Ингээд их нэр чинь гайг байгаа. Зүгүрээ. Юу болсон юм бэ? Тэр дахиад над руу залгсан. Надад нууц амарган болж эргэж ирэхэд 3 хоногийн хугацаа өгсөн. Тэгээд ч тэрэнд бичлэг байгаа. Чи яаж тийм ноцтой холбогдчихдаг байна? Тэнийг болоод л тэр тэнийг амт юу хийж байгаагаа өөрөө ч мэдээгүй. Би ч нэг ааш мота хүн шүү дээ. Тэр ч тийм шүү. Надаас болж л тийм бол. Би одоо ганц ч эмэгтэйтэй зүгээр харьцах чадгаа байсан. Тэгээд ч бас ааш муутай байх юм. Тийм үү? Чи олсон биз дээ? Олсоо. Дим. Юу хийх вэ? Яавал дээр юм болов? Энэ л хэцүү байна даа. Хамгийн сонирхолтой нь би одоо хүртэл Алла. Сайн өдрөө юм орчглоо. Чи ярь. Ярьж бай. Юугаа ярих вэ? Хэрвээ тэрэнд туслах юм бол дотоод гяналтын газар намайг оролдоно. Хэрвээ туслахгүй бол би тэрний өмнө буруутай юм л да. Фоми миндээ биш үнэндээ чамаг таньхав гэж. Анх удаа чи танихгүй хүний төлөө азаа үзэгдэж бэлэн байна да. Өөр хүний төлөө болов. Бэлэн бишээ. Энэ чинь зөв. Зөв шүү дээ. Та бүхэн бүгдэл өөр өөр амьдралтай. Хэрвээ чи юуны төлөө эрсдэлд орох гэж байгаадаа итгэлгүй байвал яах гэж хийх гэдэг вэ? Ажил алдах уу? Толгойгоо алдах уу? Толгойгоо ч аль хэзээ алдчихсан. Ажилтайгаа үлдэнэ. Арих болох уу? Дахиад болох уу?
Сайн байна уу? Сайн байна. Тань руу миний тухай ярьсан байх ёстой. Новшмин чи дахиад ааллаа руу залгах юм бол би чамайг няцлаа шүү. Ингээд жоож болохгүй. За ясан. Сэмбэн. Энэ би энэ бүсгүйг хүсч байна. Бичлэг дээр чи янзтай байсан да. Бичлэг нэ. А тийм тийм тийм. Пенелопа тийм. Зөвшөөрч үн сайн мэнэ. Харин тэр байхгүй. Яс. Явчихсан. Эднээс хэнийг нь байж болох юм. Таны залуу хүнд дуртай гэдгийг ойлгож байна. Тийм ээ. Асуул алах одоохон. Хэтгэ хормол болно. Зат. Намайг Марина гэдэг. Ох чи. Чи хүснээр л намайг дууд. Чи надаар хүссэн зүйлээ хэлгэж болно. Би улаан гэж хэлэхгүй. Улаан гэдэг нь бидний хэр зогс гэсэн үг болж байна уу? Би ойлголоо. Улаан зогс, ногоон яв. Тийм ээ. Юу гэж? Тана энд Пенелопа ажиллаж байсан энийгээ цайлуул л да. Пенелопа. Чиний үеийг тэрнийг мэдэх үү? Мартал да. Мэдэх үгүй юу? Чи сайхан болохын тулд юу хүсэж байна? Би юу хүсэж байна гэвэл? Ой. Чи ихэд хэдэн настай? Чи хэдэн настай? Би үнэхээр би зүгээр юу ч ойлгохгүй. Үгүй ээ, заа яах вэ? Охид тэнд ажил хийгээд мөнгө олдгол юм байгаа биз? Гэхдээ яаж? Яагаад? Энэ юу гэж чи юм бэ? Чи наад. Чиний наад толгойд чинь юу байна? Юу байгаа юм? Чамд эцэг их гэж байна уу? Чи юу бодож байдаг юм бэ? Чи яах гэж ирсэн? Чи Полинаг таних уу? Костя! Чи Полинаг! Костя! Костя! Полина хаа! Костя! Полина хаа нүн гэж үш? Костя! Чи тэрнийг харсан? Костя! Та нар чинь яахаараа юм новш байдаг юм бэ? Гүч! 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 Тав! Фамин! Яс. Юу яасан гэж? Над тэр ороод. Чи. Ямар хэрэг тарьж хаад? Дотоод хэрэлтийн газар чамайг сонирхоод байгаа юм лээ. Юу? Ажилтнуудыг шалгах тушаал ирсэн. Чи юу хийчихсэн? Юу ч хийгээгүй. Хошууч бурхан үзик. Юу ч хийгээгүй хувийн асуудал. Юу хувийн асуудал вэ? Юу л да. Бид нэг хувийн сэдвээр маргалдж байсан юм. Гэтэл тэр нөхөр дотоод хяналтын хүн болж таарсан. Тэгээд л
хариугаа авахар шийдэж. Хувийн сэдвэг нэ. Энэ юу юм? Энэ хууль бус ойлголцол байсан юм уу? Үгүй дээ, үгүй. Нөхөр хөшөөч тийм биш. Зүгээр ирчүүдийн дайралт. Ямар амар юм бэ? Тэдний сайт нь октоор зар сурталчилгаа хийсэн гэж ойлгож байна. Ястай гутмар юм аа. За за боллоо. Энэ ой гутмар зүйлийг хаах хэрэгтэй. За за би явлаа. Яв да. Паша байц да. Полина ясы. Чи тэрнийг яасан гэж бодож байна? Мэдхгүй байна. Тэр клубт нь юу болж байдгийг? Хэрэв үйлчлүүлэгчийн хэн нэгэн хүч чадлаа сайн тооцохгүй бол тэд зүгээр л тэднийг ухаад л оршуулад л гүйцээ. Зүхтасан байж болно. За за ховын мөрдөгч болж тоглохо байл. Алийн үе тэрнийг эрен сурвалжиж байгааг зарл. Ирина Сергеевна. Ирина Сергеевна юу л та? Би новшим дутуулж. Тийм ээ, би чамайг ерөнхийдөө юу хийж байгааг ч ойлгож байна. Чамд юу замд хэлхийг ойлгож байна уу? Ятарч намайг юу ярьж байгааг ойлгож байна та. Тийм ээ, би ойлгож байна. Зүгээр л зүгээр тэр илүү хүчтэй юм. Тийм ээ, чамаас хүчтэйг харж байна. Ирина Сергеевна, би юу хийх вэ? Намайг халдчих юм бол миний хувьд надад байгаа минь ердөөлээд найм амьдралал цагдаад өгсөн. Би өөр юу ч хийж чадахгүй. Хамаг амьдралал зориулж байна. Аав минь цагдаа, үү минь баргал цагдаа байсан. Фомин, гонгин хобол. За за би ерөнхий газар руу явж Захаровтай ярилцаад чиний тэр дотоод хилтэй газраас ямар нэг юм олж мэдхийг бодъё. За Ирина Сергеевна. Сонсч байна. Чиний тэр дотоод хяналтын газрын тухай мэдээлэл байна. Тэр тийм ч олигтой хүн биш бололтой. Хахуул авсан гэж сэжиглж байгаа ч хэн ч тэрнийг барьж чадаагүй. Ерөнхийдөө энэ нь зуршлагчаар дамждаг бололтой. Тийм ээ, маш үнцэнтэй мэдээлэл байна. Тийм ээ. Ингэхэд үндэсний аюулгүйн зөвлөлийн малиныг ямар нэг байдлаар оролдож болох юм? Хэрвээ энүүгээр илэрх юм бол? Үгүй дээ, хэрэггүй Ирина Сергеевна. Би яаж игээд өөр яагад? Харин та надад Игоревийн хайгийг өчих. Би өөрөө өчрийн ол. Хевтэд, ханаруу! Хевтэд, газар суу! Бүгд газар суу! Хевтэд, хевтэд! Газарт, газарт! Чи яаж байна? Тавчгаа, тавчгаа. Ромич, амьд сүгтэй танилц. За найз минь, хэцүү байна уу? Одоо бидний ээж нааш. Одоо хаа? Хэн бэ? Яхсын. Сайн байна уу нөхөр хөшөөч. Би ярилцахаар ирлээ. Чадах ятгараа л бодлоо. Юу, Малинин тэр миний хуучин ихнэрийг сүрдүүлсэн юм. Би зүгээр л тэрнийг 50 орхихыг л хүссэн. Май нөхөр хөшөөч, май авал да. Чи яаж байна хаан да? Яаж байна? Намайг тэнэ гэж бодоё. Дуур хаагур тайсан уу? Хахуул өхөө хөссөн үү навшаа? Нүгрэх хүшүүч, надад үнэндээ дуу хураагуур байхгүй. Сонсч ахмадаа тойлч үз, ойлгосон уу? Тойл, наад мөнгө ав. Би ярилцах гэж ирсэн юм аа, нүгрэх хүшүүч. Хүн ёсоор гуйж байна. Би бүгдийг мартамаар байна. Орхимоор байна. Би энийг задгай мөнгө гэдгийг ойлгож байна л да. Би дахиад цуглуулнаа. Би сарын дараа авчирна. Сонсоож ахмадаа, би чамд хэлсэн шүү ахмадаа. Нүгрэх хүшүүч. Йоу. Адгийн амт. Ловш адгийн амт. Мэ. Ингээд новш минь. Би чамаг. Би өглөө болтол үргэлжлүүлж чадна. Чи дараа нь намайг ингэсэн гэдгийг нотлоорой. Тэгээд новшийн шалгалтаараа ямар нэг юм гаргаад ажлаа сална үз. Би чамаг зэрэмдэглээд өгнө новш. Би чамаг дахир дутуу болгоно новш минь.
Би энэ задгай мөнгөг чиний хоолой руу чихих болно новш минь. Новш. Новш. Уучлаарай, танд тамхи байна уу? Хэрэггүй. Ямар муха юм бэ? Ийм залуу яж айл хэдийн ээ? Ирэн сэрэг юм наа. Орой болж, та явда, бид өөрсдөө учраа олно. За, за, би гэрлүүгээ явлаа. Инхэд Полинагийн талаар юм дуулдна. Алга. Ов, ямар сайхан юм бэ? Сайл үг үсгүй минь. Орцгоол да, бидгий зов. Хүлээж байна. Ороор. Үгүй ээ, хүсэхгүй байна. Йов яа. Хэрэггүй ээ. Йов үгэ шилж байшаа, айдам. Үгүй ээ. Надад битгий хүр. Тавил да. Айлвэ, болж үз. Би тэнд бүгдийг ярина. Энэ новшин тухай биш ээ, огт өөр юм ярина. За, за, тэгвэл миний өрөө лөө явцгаая. Тэр огт өөр зүйлээ, чөлөөтэй ярил да.